Сайн байцгаана уу? Өнөөдөр бид хүрээлэн буй орчин энзимд хэрхэн нөлөөлдөг тухай болон орчны өрсөлдөлтөнд энзимийн уурвал идэвхжүүлэх чадварт яаж нөлөөлдөг талаар үзэх болно. Гэтэ үүнээс өмнө энзимүүд урвалыг хурцгадаг гэдгийг эргэн санацгаая. Урвалын координатын диаграмыг харуул энзимүүд нь тухайн урвалын идэвхжүүлэлтийн энергийг бууруулснаар үйл явцыг хурцгаж байгааг та бүхэн анзаарах. Энзимүүд тодорхой орчинд хамгийн сайн ажилладаг гэдгийг ойлгох нь чухал байдаг. Орчин гэдэгт энзимийг хүрээлж буй олон хүчин зүйлийг хамааруулж болох ч одоохондоо бид pH одоо тэр хүчлэг чанар болон температурын утгад анхаарлаа хандуулъя. За үүнийг нэгэн өлсөн хүн хоол идэж гин гэж төсөөлөөд илүү тодорхой авч үзье л та. Энэ хүний биед эдсэн хоолыг жижиг хэсгүүдэд задлахад тусалдаг олон төрлийн хоол боловсруулах энзимүүд байгаа. Эхлээд хоол амны хөндөд ороод тэнгуүтэй хүний амны хөндөд агуулгадаг энзимийг альфа амилаза гэдэг. Энэ энзимийн цардуул зэрэг нийлэг нүрс усыг энгийн сахар болгон задлах үүрэгтэй. Альфа амилаза нь pH 7 орчимд хамгийн сайн ажилладаг бөгөөд энэ нь амны хөндийн орчинтой яг ижил тул тэнд маш үр дүнтэй байдаг. Цаашлаад эзэн хоол нь ходоод руу очиход тэнд тис өөр бүлэг энзимүүд ажиллаж эхэлнэ. Хүний ходоодонд байдаг энзимийг пепсин гэхүүд энэ нь том уургийг жижиг пептидүүд рүү болгон заддаг. Тэнгүүтээ пепсин нь гол нь pH 2 буюу хүчлэг орчинд хамгийн идэвхтэй ажилладаг болохоор ходоодны хүчлээс шалтгаалж ходоодны орчин маш бага pH-тай байдаг нь пепсин ажиллах нөхцөлийг бүрдүүлдэг байна гэсэн үг. Харин температурын хувьд эдгээр энзимүүд хоёулаа хүний биеийн дулаан болох 37 хиймд ажилладаг. Эндээс харахад өөр энзимүүд орчны өөр нөхцөлд зохицон ажиллаж байгааг харж болно гэсэн үг. Хэрвээ бид энзимийг өөр орчинд шилжүүлвэл юу болох вэ гэдэг асуултууд гарч ирж магадгүй байна. За тийм болвол эхлээд орчны pH өөрчлөгдөд энзимд ямар нөлөө үзүүлэхийг нэгэн жишээн дээр авч үзье. За ДНХ нь найрлагада сөрөг цэнэгтэй фосфатын бүлгүүдийг агуулдаг учраас бүхэлдээ маш хүчтэй сөрөг цэнэгтэй молекул байдаг гэдгийг санах хэрэгтэй. За тэгэнгүүт ДНХ полимераза гэх энзим нь ДНХ-ийн репликацид хулбарлах процесст туслахдаа ДНХ-ийн энэхүү сөрөг цэнэгийг докторжуулахын тулд магний ион хэмээх кофакторыг ашигладаг. Хэвийн pH нөхцөлд ДНХ полимераза нь магний ионыг өөрийн бүтэцдэх аспартатын үлдэгдэлтэй электростатик харилцан үйлчлэлээр холбон барьдаг. Саармаг pH орчинд аспартат нь протоноо алдсан буюу депротонжсон байдаг тул сөрөг цэнэгтэй байдаг байна. Харин бид ДНХ полимеразыг pH багатай буюу хүчлэг орчинд оруулах харин юу болох вэ гэх юм бол pH хит буурснаас олж нөгөө аспартатын үлдэгдэл маань протонтой нэгдэх буюу протонжох болно. За тэгээд протонцсон хэлбэртэй аспартат нь сөрөг цэнэггүй болох бөгөөд магний ионыг цаашид барьж чадахгүй төрнө. Үүний үр дүнд ДНХ полимераза бага pH-тай орчинд үүргээ хэвийн гүйцэтгэж чадахгүй болохоор энзимийг зохихт pH түвшинд байлгах нь түүний хэвийн үйл ажиллагаанд нэн чухал гэдгийг харж болох нэ. Одоо болохоор температурын өөрчлөлт энзимийн үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлдгийг авч үзье. Ургууд нэвтэгтэй хэлбэрт шилжихийн тулд 2 дахь, 3 дахь, магадгүй бүр 4 дахь бүтэц рүүгээ зөв нугарч хэлбэржих ёстой байдгийг санацгаая. Харин температурын мэдгэтгэц өөрчлөлт нь уургийн энэхүү нугарч тогтсон бүтцийг алдагдуулж үйл ажиллагаагаа гүйцэтгэж чаддаггүйд хүргэдэг. Өмнөх жишээ рүүгээ эргэн орох юм бол нөгөө өлсөн хүн маань халуурч өвдсөн гэж төсөөлье л да. Тэгэх юм бол биеийн халуун нэмэгдээд түүний биедэх хоол боловсруулах энзимүүдийн бүтэц алдагдаж орооцолдог ч юм уу зөв хэлбэрээр хадгалж чадахгүй болно. Тийм ч учраас хүн халуурах үедээ хоол идэх боловсруулахад хэцүү байдаг. Биеийн температур ихснээс хоол боловсруулах энзимүүд ажиллагаа болж эзэн зүйлээ бөөлжиж гарах тохиолдол гардаг. Учир нь хоол боловсрч чадахгүй үед удаан байснаар таныг дотор нь харуулж биеийг тань тавгуйтуулдаг байна. Тэгэхээр бид юу сурч мэдсэн бэ гэж бодоод үзье л та. Тэгэх юм бол нэгдүгээрт энзимүүд ерөнхийдөө зөвхөн орчны маш тодорхой нөхцөлд үүргээ гүйцэтгэдэг болохыг үзлээ. Мөн өөр энзимүүд өөрийн зохицсон орчинд хамгийн идэвхтэй ажилладаг гэдгийг. Хоёрдугаарт орчны pH эсвэл температур өөрчлөгдөх нь энзимийн үйл ажиллагаа алдагдахад хүргэдэг болохыг үгээр мэдэж авлаа. Энэ хүртэл үзсэнд баярлалаа.